Йоо, гадаа яасан хүйтэн байна. Өнөөдөр надад дэндүү ууйтай байна. Хичээл хурдан ороосой те. Харин тийм ээ. Хэдүүлээ Алмас ээжийн машинд орж сууж жаахан дулаацах уу? Тэгье андаа. Алив хурдлаарай. Хурдан харьж ганц уран бүтээл гаргая. Алив хүлээлтэй гэж. Ганцаараа сүм бишээ, харцаараа хүн ичээ, хайр гэдэг том хичээл, хайрлахыг сурахыг хичээл, буцаагаад өгөх бишээ, булаасан зүрх хинчээ, бүгдээрээ үнэн байх уу, бодоггүй нүүр шиг. Йоо, чамайг хүлээгээд хэвтэн хоо гэд үлээгээд ирдэг тэр хайр чинь дэвтэн. За би чамайгаа ширтэн. Чиний зүг рүү цэцэг бариад хоёр гудам мурууд ямар нэгэн хатан заяа өгнө ядам хуруунд чамайг алдаж явбал хамгийн том буруутан болно гэдгээ мэдэж байгаа эр ной нуруутан чамгүйгээр ганцаараа сүм түгшээ. Чи байхгүй бол уучлаарай хүн бишээ, чам цөгтөг ор гэхдээ сүм бишин, гэхдээ амлсан бол биелүүлэн сүмбэ шиг алхаа чинь жимби бас цээж чинь түмбэ. Надад чамаас өмнөх үвэл зөнөө олон хүн би өшөө цаашаа дуулыг үвэл чиний тухай юм би чамаас өөр нь бодогдохгүй яагаад байдаг юм бэ? Хэдүүлээ юу тоглох вэ? PUBG ML2 чинь стресс. Roblox-ын аймшгийн үе орж хамтдаа айж орилдвол хамаагүй гоё биш гэж үү? Дөрвөлжин толгойтнууд хүүхэлдэйнүүдээ болж үз. Жинхэнэ буун дуу сонсож эр хүн шиг үзье л дээ. PUBG тоглож чикен идмээр л байна штт. PUBG шиг өвсөн дотор хэвтээд ямар кайф авах юм бэ? Надад митик ороход ганцхан од дутуу байна. Би күшэн аваад ганклаад өгье тэхүү. За байж байж. Ерөөсөө найзуудаасаа асууя. Та нар бид нарыг аль тоглоом тоглоосой гэж бодож байна? Доор коммент бичээрэй за юу.